За баярлаа. Би хүм мал хоёрол ярьмаар байна. За нэгдүгээр эдийн засгийн хөгжлийн яам байгуулагдсан. Эдийн засгийн хөгжлийн яамны үндсэн чиг үүрэгт нь хүний хөгжлийн нэгдсэн бодлогоор хангана гэсэн ийм үндсэн чиг үүрэгт нь орсон байгаа. За 21-с 25 он, 20-с 24 оны үйл ажиллагааны хөтөлбөр үндсэн чиглэлд мөн Монгол улс хүний хөгжлийн нэгдсэн бодлогыг боловсруулна гэсэн байгаа. Тэгэхээр 21-с 25 онд 619 тэрбум төгрөг хүнээ хөгжүүлэхэд төсөөлсөн байгаа. Тэгээ бодлого яаралтай гаргах хэрэгтэй. Эдийн засгийн хөгжлийн яамныхаа. Яагаад гэвэл өнөөдөр Монгол улсад одоо хүний хөгжлийн нэгдсэн бодлогыг зангидан гаргах хариуцах институцийн танаа яам болчиход байгаа. Энэ дээр асуулт байна. Танаа яаманд яг энэ чиглэлээр мэрэгчсэн хүмүүс энэ газар хилцэд чи ажиллаж гинүү? Танай яамныхан яг энэ асуудал дээр хэр одоо бодиттой хандаж ажил эхэлсэн бэ? Юу хийж байна вэ? Энэ талаар мэдээлэл өгнө. За, хоёрдугаар асуудал бол малын асуудал байгаа. Тэгээ би Минцаахан сайдаас асуулт байна. 22 оны 4 сарын 17-ны байдлаар Монгол улсын нийт одоо 20 аймагт нь 171 сумыг хамарсан 311 голомт 2 сая орчим одоо мэдрэмтгий малд халдварсан гэсэн асуудал байгаа. За, бид хөдөө орон нутгаар явхад малчтын хамгийн их одоо хүсэж асуудаг зүйл гэвэл энэ Монгол малынхаа ашиг шимийг дэлхийд сурталчилж энэ амт шим тэжээлтэй Монгол малаа гадагшаа гаргах, малчид одоо илүү орлоготой болох, малаа эдийн засгийн эргэлтэнд оруулах талаар маш их хүсэл тавьдаг. Тэгээ дэлхийн нийтээр энэ шүлхийтэй мах идэхгүй багт чинь яагаад Монгол улсад энэ Минцаахан сайд байгаа мó зандаш тэр дараа. Минцаахан сайд чинь гараа авцсан биш. Үгүй энэ хөдөө орон нутгаас сонгогдсон гишүүдээ та нартаас холбоотой асуудал асуугаад байна. Тий, махны холбооны тэргүүн пүрэв дээр дараа. Монгол улс даяар шүлхий тархачаад байна. Энэ дээр яагаад юм алмаарсан байдалтай байгаа юм бэ? Сүүлийн одоо бараг 80 Энэ жил одоо хэлж байгаа асуудалтай социализмын үед холбоогүй. Энэ бид нар хөрөнгө оруулалтын гавцалтыг шилсэн болохтой шүлхий Зандаш тэр дарга би өөрийнхөө их хурлын гишүүний те эрх үүргийн өөрөөр би хэлж байгаа асуудалтай холбоогүй асуудал асуухгүй. Тавьж байгаа асуудлыг би Хутлаа бас мэдээлэл асуучмаар тарахгүй. байна. Хутлаа мэдээлэл Бүх биш ээ. хэлж байгаа Би Минцаахан сайдаас нэг байхгүй. зүйлийг асуумаар байна. Энэ сүүлийн Энэ хэлж байгаа асуудалтай холбоо та асуудал ярив. Энэ хөрөнгө оруулалтын За, Бадманы муугийн Батэрд нэг шүү асуулт өсөө. Хэл.